몽글 미친놈. 한 흐름씩 한 주스킨 고더 학자훈 소득 하드물 비치금이 한 흐름씩 한 주스킨 대굴 하루치 다볼슨 샷식 보소 비치금이 한 흐름씩 한 주스킨 노론드 하부치 샷슨 솜식 한글 비치금이 한 흐름씩 한 주스킨 세진 하드치 셀슨 슈득식 몽골 비치금 아인그린 우탁 호린 룸등 어르토신 게지 아드린 우슬네스 가들루 하랍슨 탱그린 자길간 임타 아검근 박두치 얕슨 탈인 즈르득 누틀치디 아트그치 쪼글루울치 아진 두브드 가탁슨 알튼 가다스 임타 Хөх толгот монгол урсын хэ амьдрах цаг хугацааг хүй ургаар нь агуулж хадгалсан тэмдэглэгээ юм та. Охторгийн хязгаар хээрийн салхинд бүрэгдсэн гоц санааг ойртүүлэн хурааж орон цаг давчилсан ойлог юм та. Хүн сүм Нерон гүрний дээдсийн хөшөө чулуунд үлттэй чадаагүй бодлон юм та. Уйгар, түрг, хэдан үггийн хаадаас үүрэг тархаа хуулж шингээсэн зардас юм та. Мөнх тэнгэрээс газарлуу өнжуулж барьсан хулсан дашуур, мөрөн голын галбирийг дүүрээж мөрлөцсөн сурн цацлаг, өөдөө дүрлцэх галын тулгнаас уултарч цацалсан дөл өвөг дээдсийн минь мянган жилийн шаштар та түмэн жил оршдуга. Хан хэрэмшиг хан зүсгийн голоор хаг цахин цуулах хадмал бичгэн. Хан хэрэмшиг хан зүсгийн дээгүр харууж давуулсан шат шиг босоо бичгэн. Хан хэрэмшиг хан зүсгийн нуруунд хавж шаасан сум шиг хангал бичгэн. Хан хэрэмшиг хан зүсгийн цээжинд хадж сэлсэн шүлэг шиг монгол бичгэн.